Hi guys! Өнөөдөр болохоор та нарт амар сонирхолтой нэг мэдээлэл авч ирсэн тийм нь болохоор юу вэ гэхээр намайг баг байхад Солонгост Монголын талаар юу гэж заадаг байсан тэгээд бисэн Солонгос хүмүүсүүд болохоор юм хэд бол Монголын талаар ямар шоу ойлголттой байдгүй гэдгийг та нарт ярив. Тэгээд явж ирсэн. Бичлэгээ эхлүүлэхээс өмнө энэ бичлэг дээр лайк дараад миний сувгийг дагаваа. Бас заавал хонхон дэв дагаваа. Энэ сувган дээр анхаарах ёстой зүйл нь хүний нэв бөгөөд англи хэлэнд бүгд Солонгос дуудлагаа явагдаж байгаа учраас нүндээ бас анхаараарай. Хамгийн багаас эхэлсэн дээр байх Солонгост олохоо Монголын талаар тийм их заагаад дээдэггүй гэхэлийн цаг дээр яагаад гэвэл яг өөрсдийн гэсэн хилэх, заах, түүхүүд нь амар их. Тэгэхээр хамгийн түрүүнд түүхэн гэхэлдэг болохоо мэдээж энэ Чингис хааныг л явдаг. Чингис хаан болохоо юм ихэд бол Азиг изэлжсэн амар агуу хаан гэж бүгд хэлдэг. Харин тэрний дараа болохоо юу вэ гэхээр ямар ч улс өөрсдийнхөө түүхийг ингээд амар гоё өндөвсгөж явах ч гэсэн яг бусад улсад болохоо тэр нь хохирол учруулсан байж магадгүй учраас тийм амар сайнаар ярихгүй Солонгост болохоор Чингис хааныг сайн одоо агуу амиг хүчвэхэг хевцгийн хаан байсан. Тэгээд Солонгосын завин эмэгтэйчүүдийг авч яваад сэвгийн одоо тийм шүү юугаар ашигладаг байсан ч гэх юм уу тийм шүү зүйлүүдийг заадаг. Харин тави гэд нэг хичээлүүдэг энэ нь болохоо Монголоор явах юм бол нийгэм түүх хоёрыг нийлүүлсэн хичээл гэж хэлж олно. Тэгээд энүүндээ Монголын талаар нэг хоёр удаа гавдаг хамгийн их яригддаг нь болохоо юу вэ гэхээр Хуансагэд шаваны тим жижиг жижиг хэсгүүдтэй нийлсэн салхин Солонгос руу овж ивж байгаа гэсэн тим шүү зүйлүүдийг зааж өгдөг. Энд нь болохоор юу гэж яВДэг вэ гэхээр хятад Монголын шаватай тим салхин нийлээд Солонгос руу овж ивдэг юм хэд болоод яг өвөл олонхууд Монгол хятадаас одоо салхиныхын чиглэл нь ингэж овж ивдэг учраас хамаг муу салхинууд нь болохоор юм хэд болоод биднэр лөө ивдэг гэж амаг баг байхад тэгэд заадаг байсан. Тэгээд юм хэд болоод хятад нь аим их модгүй Монгол ч гэсэн юм хэд болоод модгүй учраас их бохов салхитайч гэх юм уу тийм шүмнүүдийг амар их яВДэг байсан. Одоо та нар таруулах юм бол энэ Neighbor гэдэг нь болохоор Солонгосын Google гэсэн үг. Тэгээд энд нь болохоор Hwangsa гэдээ таах юм бол Hwangsa болохоор юу гэж яВДэг вэ гэхээр энд Чунгукга Монгол Neighbor-гээс Pricing-аны бисаан бүвэ мөнжига Хёнгсопунгэ таго наваа караанын Hwangsa. Тэгээд энэ нь болохоор угаасаа хүмүүсүүд нэг их ботцсон учраас тэгээд ерөөсөн жоохон үнэн зүйлүүд ч байгаа учраас яг чавахгүй нэг тийм шүү зүйлтэй надад олохоор нэг тийм шүү зүйлүүд байдаг. Яг ингээд Монгол Солонгос амьддаг хүмүүсд мэдчихэж магадгүй Солонгостой ивэхээр Монголыг хамгаалаад одоо Солонгос хүмүүсүүд Монголыг жоохон мөнгөө квотчана ивотчана гэх юм бол ания гэж нэг Монголыг хамгаалаад Монголд очингууд Солонгосын талаа муухай яваад байх юм бол үгүй Солонгос тийм биш гэд уулс уулс хамгаалаад явж идэг. Нэг тийм шүү хичээлдээ болохоо юм хэд бол нэг ийм их шүү зөүлүүдийг л заадаг. Харин Солонгос хүмүүсийн юмхийн ойлголт нь болохоо юу вэ гэхээр зүгээр л морь бүх хүмүүсүүд нь морь амир сайн ундаг. Тэгээдээс нь ямар ч хот байхгүй зүгээр л нэг тал хэв газар нэг гэр нэг байвал байхгүй бол байхгүй. Тэгээдээс нь энэ болохоо нөгөө дэв үед намайг баг байхад хит толоод одоо хүртэл тийм итгэцэн хүмүүс үдчихэж байгаа Монгол дугаасаа тийм хүмүүс үдчихэж байгаа. Гэхдээ бүх хүмүүсүүд нь тийм ингээ ойлгоцсон зүйл байгаа тийм нь болохоо юу вэ гэхээр Монголд нөгөө тийм амир барилга завлаг байхгүй. Тэгээд уул алсын хараг хавдаг гээд телевиг нь ховийн хараатай гээд аймав сайн хараатай гэж авдаг. Тэнгүүтээ би шилж зүцэн. Чи яагаад шилж зүцэн? Монголчууд чинь бүгд аймав сайн хараатай гэж үздэг. Уггүй штэ Монголд хараа мотог хүмүүс үжигсэн байгаа штэ. Гэвэ. Яалах гадаг. Солонгосчууд болохоор юунда сайн бэ гэхээр реакшн ихтэй бүгэ амар сайн. Тийм үү? Тийм үү? Гэл тийм юмдаа амар сайн. Амар том түүх мэдээд авсан. Гэвэ. Гэл тийх амар тэгэн Солонгост амьдарч байгаа бүх Монгол хүмүүс энэ үгийг бүгд сонссон тэр нь болохоор юу вэ гэхээр Монголд хот байдгүй гэдэг үгийг бүгд сонсон нэм тоглоомчгүй Солонгост удаан амьдраад тэгээдээс нь Солонгос хүмүүстэй олон таарлцсан Монгол хүн байгаа бол бүгд энийг сонссон. Нэмэ би энийг бол 100% батлах чадна. Монгол хот гэдэг юм гэхээр юу яагаад таам би хот байлгүй яа гэдэг юу вэ квок гэсэн гэхээр гэнэ нэгтгүүлэгдэг чи баян ингээл морь омсон хүмүүсүүд явал гэвэн мэд яваад Төшөйдөө исоё бүх квоке манчин анчиманд Улаанбаатарын төшөйга исоё гэнгүүт гэвэ дан буласо яах гэв юм юу одоо надаа Монголыг бүв ингэдэг нэг омг гэ ботцсон хүмүүсөд аймаа их байдаг тэгээ бас бүв ингэж ботцсон хүмүүсөд аймаа их байдаг бүв энийн сонсчод уу бүвэд нөгөө Монгол болохоо хүүтнэвэ жоохон Солонгост алдартай өвөл олонхуу 40 градус 50 градус 30 градус гэж болцдог гинхүүд хасах 40 50 градус Монголыг бүр
хойд мөсөн далаа шиг ботцсон хүмүүсүүд аймаг их байдаг. Мөнгөө омчонг чүптамён дэ омчонг чүпкинэё. Гэндэ мо хангогту сэптуга исосо писатагин анде бо квэдо чүпкин чуоё гэнгүүт. А квэ мөнгөө байнэн ёбом иваннэн гэ исо. Юу яриад байгаа? Зун бэлгүй я ти. Мэдэм яг ийм тэнэг мэдээл яг хаанаасаа авцсан миний явж байгаа зүйлүүдэд бас дургуцах магадгүй итгэхгүй байгаа хүмүүсүүд байж магадгүй гээд солонгост адилхан удаа амьдсэн найзгаа дуудаад тэр найзынхаа саналын жоохон сонсё. Тэгээд ямар ч юм чи өөрийгөө жоохон танилцуулчих. Тэгээд яг гол зүйл гоо бай. Сайн байна уу? Тэгээд төгөө мьюзикийн төгөлтөр байна. Тэгээд би YouTube channel дээр эхлэхэд уухгүй юу? Тэгээд солонгост тэгээд ерөнхийдөө олсон жил болж байгаа. Тэгээд миний саналд их ирээрээ. За тэгээд одоо яг чамд солонгос хүмүүстэй олон таавалцж ажил тавааштай чи 9 жил солонгос олсон юм чинь тэгээд тэр үедээ солонгос хүмүүсүүд чамаас яг Монголын талаар юу гэж асуудаг тэгээд явсан чамд яг юм шүү мэдэм төвдөг байсан тэдвээ тайлбарлаад өг. Солонгос хүмүүс хамгийн их асуудаг асуулт нь нэг баарт байгаа нэг Монгол улсын гадны нутгийн хэмжээнд хэр том байгаад асуудаг байхгүй юу? Солонгос гадны нутгийн хэмжээ нь болохон Монголын нэг амьтад тэнцвэл шүү дээ. Аа. Тэгээд тийм болохоор ингээд жоохон тийм гоё тийм бармаа өнөөс төрдөг. Тэгээд хоёр дахь талаараа солонгос хүмүүс амар их асуудаг асуулт нь болохоор Монголд одоо байгаль тэгээд Монгол одоо ямар гоё үзэм бүрмүүд зэрэгтэй вэ гэдээ асуудаг байхгүй юу? Аа. Тэнгүүд ингээд Монголын алдартай үзмүүдийг хэлэнгүүт тийм юм байх юм уу гэж гайхаад. Аа. Ерөнхийдөө бол одоо сүүл нэг нэг Монгол руу явж байгаа жуулчд амар их хэсэж байгаа. Сүүл нь болохоор Чингис хааныг амар их асуудаг. Чингис хаан гэж ямар хүн байдаг вэ? Тэгээд өдөө амс үрссэн гэ үзэндээ асуудаг. Тэр нэг ингээд тайлбарлаж өгөх. Улаандаа ингээд жоохон тийм бахархмаар байдаг. Тэгээд чамаас жоохон Монголын талаар гоё зүйлүүдийг асуудаг хүмүүсүүд ч байдаг. Жоохон муухайгаа муухай олгож асуудаг хүмүүсүүд ч ихсэн байдаг уу? Яг гоо. Монголд одоо нөгөө нэг хот мутж байдгүй юм уу те? Бат суурьшлиж байдгүй юм хайш ингээд жоохон Монголын дор бүтсэн. Танад одоо жишээлбэл машин шин байдаг ч юм уу те? Тийм машин шин тэгэл тог муу цахилгаан байдгүй юм уу гэл тийм хүмүүс их байдаг. Тэгэхээр би ингээд бүр амар уурууд өгөхгүй. Тэгээд би бүдгийн бүр тайлбарч өгөх байхгүй. Мм. Чамтай тийм хүмүүсөд таавалцчихсан уу яг ингээд Монголыг яг ингээд бүг хойд мөсөнд далаа шиг 100 болдоггүй гэе бодсон хүмүүсүүд чамтай таавалцчихсан уу? Аа, би таавалцчихсан. Тэгээд Монгол амир хүүтэн гэдэг. Мм. Амир хүүтэн гэж бодсон байхгүй тэр хүмүүс нь. Мм. Тэгээд 100 мөн болдгоо ах молдгоо ах гэдэг. 100 мөн хүмүүс Монгол хүмүүсийн хэрдэн мэддэг гэдэг надад бас тэгсэн байхгүй юу? Аха. Би ингээд яг таавалцчихсан байхгүй юу? Мм. Одоо солонгосыг бодох юм бол Монгол ус болохоор ингээд дөрөв үлрэл нь ингээд яг тодорхой гарч ирдэг. Мм. Өөлцөн хавар намар нэг тодорхой гарч ирдэг. Солонгосыг бодвол. Тэгээд яг чамд энэ бичлэгдээ хэлэх зүйлээ үл хэлээд тэгээд энийг дуусгах юм. Яг цаг маань гараа жоохон боломж авах юм бол солонгос улсад аялж ирээрээ. Тэгээд яг солонгосод аялах юм бол амар гоё гоё газруудаар яваад тэгээд гоё юм үзэх боломжтой. Ялангуяа том биш ингээд жоохон хаварч юм уу тэгээд намар ирүүл илүү тохиомжтой шүү гэж хэлмээрээ. Аа. За тэгээд энэ төгөгийн төгөн мьюзиклөө аваад YouTube channel-ийн дагаад зүгээр л баян ийм өвшө өгнүүдийг сонсоо сүулдэ олгов дасцсан нэгэл их амиг хавиллал тайлбарлаад өгдөггүй гэхдээ өмнө нь болохоо би бүр асуух юу яг ийм юм хаанаасаа олоо сонссон болоо тийм тэнэг юм яриад байгаа юм би хинжээгээ бүр амар тэнэг тэнэг юмнууд яВДэг хүмүүсүүд амар их байсан. Харин тэрний хажуугаар Монгол дуутай хүмүүсүүд Солонгос бүр амар их байдаг. Бүг амар их. Зөвхөн Монгол дуутай гэхээр өө нөгөө Монголд Солонгосыг дуутай байдаг хэмжээгээр зөв K-pop сонирхоо тгээд идэг биш. Бүг Монголд байнга аялдаг, өв газарлуу аялах боломж байгаа ч гэсэн байнга Монгол руу явдаг хүмүүсүүд байдаг. Бүг Монголын надаас илүү сайн Монголын түүх мөх бүх юм судалсан солонгос хүмүүсүүд байдаг. Монгол гэдэг улсыг ингээд бишивцэн хүмүүсүүд ч ихсэн амир хэдэг. Солонгос толгой ихэнхдээ би амир ажилсаг гэх юм одоо тийм шүү. Хийж бүтээх зүйлүүд амир хэдэг, хийж амжуулах зүйлүүд тэгээд бисэн энд яг одоо надад боочж байгаа төлөвлөж байгаа зүйлүүд амир хэдэг болохоор энэ солонгост байгаа миний амьд болохоор бүг ингээд амир завгүй өнгөвдөг багыл 7 хоног нүдэн нэг л анихад дуусчдаг тэгэхэд Монголд очиод дандаа жилд нэг л удаа очдог. Тэгээд жилд нэг л удаа очихдоо нэг сар юм уу 2 сар байдаг. Бараг тэрнээс богино байх хугацаа ч гэсэн байдаг. Яг тэр үедээ бүр амар тайван амардаг. Тэгээ ямар ч байсан нэг юм шүү. Дараажихаа бичлэг дээр уулзъя. Тэгээд дээрэс нь миний Instagram мөнхцул догвжраас 2 цаг 10 гэд байгаа. Энэ Instagram-ийн минь заавал дагаваа юм би хэрэгтэй зүйлүүдийг зовго оболох байгаа мэдээлэл үүсчихсэн оболно. Тэгээ уучлаарай. Дараажихаа бичлэгдээ уулзъя. Bye.